Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Та бүхэнд энэ үчийн мэндийг хүргэе. Манай эрүүл мэндийн боловсролыг олгодог эрүүл амьдрахын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн харьяа салбар амталтуур 1-р амталтуурын зүрх судасны хэмж мөнхтгий амж маань хүрэлцэн ирээд байгаа. Танд энэ үчийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн мөн телевизээ үзэн суугаа бүх ард түмэндээ энэ орой мэндийг хүргье. За бид хоёрын өнөөдрийн ярилцах сэдэв маань болохоор даралт ихсэх өвчний талаар ярих байгаа. Өшөө судас хадуурх өвчний талаар ерөнхийдөө бол үзэгчтэй өнөөдөр ярьж зөвлөгөө өгөх байгаа. Тэгэхээр эмчээс маань асуух зүйлээ бол 21 25 22 гэсэн дугаар та бүхэн хандаж асуух зүйлээ асууж болох нэ. За тэгэхээр даралт ихсэх өвчин бол манай ард түмний дунд тэгээд хөгшчүүлийн дунд хамгийн их яригддаг сэдвээ. Яалтчгүй бас тэднэрт бол айгүй их асуудал болдог. Тэгээ энэ өвчний талаар ерөнхийдөө хоёлаа яриагаа эхлэе. За яриагаа эхлэхээс өмнө Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн нэгдлийнхаа талаар бас товч танилцуулъя. За манай Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн нэгдэл нь бол зөвлөх поликлиник, салбар амбулатор 1, салбар амбулатор 2 гэсэн 3 амбулатороор ард түмэндээ үйл ажиллагаагаа өргөдөг. За Баян зүрх дүүрэг маань Улаанбаатар хотод хамгийн их хүн амтай. Сүүлийн толгоор бол бараг 300 гаруй мянган хүн амтай. За миний ажилладаг Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн 1-р амбулатор гэдэг нь болохоор за Баян зүрх дүүргийн 1-ээс 1 3 за тэгэл 5 6 гэх мэтлэн нийтдээ 10 хороонд эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. За мөн өөрийн харьяа 11 өрхийн эрүүл мэндийн төвтэй үйл ажиллагаагаа явуулдаг ийм амбулатор байж байгаа юм л да. За тэгэхээр цусны даралт ихтэх өвчин гэдэг маань бол манай монголчуудын дунд хүн амын маань дунд бол нэлээд их байр суурийг эзэлдэг. За энэ маань өөрөөр хэлснээр дан хөгшчүүлээс гадна сүүлийн үед бол цусны даралт ихтэх өвчин маань бол залуужж байгаа залуучуудын маань дунд бас их тохиолдох болсон. За тэгэхээр цусны даралт ихтэх өвчин гэдэг нь яг юу юм бэ гэдэг энгийн үгээр тайлбарлахад бол энэ маань болохоор зүрхний агших үед цуцанд үзүүлж байгаа тэр цусыг шахахын тулд үзүүлж байгаа даралт тэр цусны хананд үзүүлж байгаа эсэргүүцэл хоёрыг бол хэлж байгаа байхгүй. Тэгэхээр цусны даралт ихтэх өвчин гэдэг нь та сүүлийн 2-7 хоногийн туршид ямар нэгэн даралт бууруулах юм уугаагүй байхад таны агшилтын даралт нь бол 140 мм мөнгөн усны багнаас дээш, диастолын даралт нь 99 мм мөнгөн усны багнаас дээш хэмжигдэхийг болохоор цусны даралт ихсэх өвчин гэж байгаа. Тэгэхээр цусны даралт ихсэх өвчин маань болохоор дотроо шалтгаан тодорхойгүй буюу биеэ даасан артерийн даралт ихсэлт, шинж тэмдгийн даралт ихсэлт гэсэн юм хоёр тодорхой бүлэгт бол авч үздэг. Тэгэхээр манад бол ер нь аль нь цохлох их байр суурь эзэлдэг л дээ. Тэгэхээр биеэ даасан даралт ихсэлт гэдэг нь болохоор тодорхой шалтгаан байхгүй ямар нэгэн өвчний суурин дээр үүсээгүй байхыг хэлж байгаа. За шинж тэмдгийн даралт ихсэлт гэдэг нь болохоор ямар нэгэн өвчний болоос жишээ нь бөөрийн эмгээг юм уу, дотоод шуурал, булчирхаан эмгээг юм уу, за мөн жирэмсэнтэй холбоотойгоор тийм ээ жирэмсний сүүлийн үеийн хордлоготойгоор холбоотой цусны даралт ихсгийг болохоор энэ маань шинж тэмдгийн даралт ихсэлт гэж ингэж ялгаж үздэг л дээ манай ухаанд бол. Тэгэхээр даралт ихсэн өвчнийг бол ямар шинж тэмдгээр ер нь мэдэж болох вэ? Ямар шинж тэмдгүүд илэрдэг вэ? Ерөнхийдөө цусны даралт ихсэх өвчин маань үндсэн шинж тэмдэг нь гэхээр толгой өвдөх, тийм ээ, шилэн үзүүгээр хөших, нүдний угаар хөших гэсэн шинж тэмдгүүд гардаг. Тэгээд тухайн үедээ даралтаа хэмжихэд даралт маань 140 100-ийн мм мөнгөн усны багнаас дээш гарсан байхыг хэлж байгаа юм да. Гэхдээ энэ маань бас яг даралт ихсэлт гэдээ онш тавихад бол их хэцүү. Яагаад тэгэхээр энэ цусны даралт ихсэлт гэдэг маань болохоор тухайн янз бүрийн шалтгааны улмаас бас ихсэж болно тийм ээ. Стрессээс, ажлын ачааллаас, за хит их таргалтаас ч юм уу ингээд тодорхой шинж тэмдгүүдийн дараа даралт ихсэлт бас өгдөг. Тэгэхээр л та өнөөдөр таны даралт их байлаа шүү дээ хэмжүүлээд ингээд та ингэсний дараагаар ямар нэгэн даралт уруулах юм уухгүй л түрүүн миний хэлснээр сүүлийн хэд хоногт 3-4 хоногт тайван байгаа үедээ даралтаа хэмжүүлэхэд даралт маань тухайн даралтын заагаас дээш гарсан байвал цаашаа эмчэд хандаад за тэгээд тухайн эмч маань бол тэр хүнд яг даралт ихсэлт байгааг тодорхой шинжилгээнүүдийн үндсэн дээр эцсийн бүрэн оншийг тавина л да. Тийм.
Тэгэхээр энэ даралт ихсэх өвчинд одоо нөлөөлөх хүчин зүйл нь юунаас болоод даралт ихсдэг юм бэ? За даралт ихсэхэд нөлөөлөх хүчин зүйл буюу эрсдэлт хүчин зүйл бол маш олон байдаг. За нэгдүгээрт нь одоо тухайн хүний нас байж болно тийм ээ. Нас одоо дээшээ одоо түрүүчийн хэлснээр нас ахмаг хүмүүст нөлөөлнө. За мөн хит их таргалтай хүмүүст нөлөөлнө. За маш их хэмжээгээр тамхи татдаг. За архитекттай хүмүүст ихсэж болно. Өшөө дээрэс нь одоо нөгөө одоо стрессийн гаралтай бас ихсэж болно шүү дээ. Тэгэхээр даралт ихсэлтэнд нөлөөлөх хүчин зүйл бол маш олон. Тэгээд тухайн үед яг ерөнхийдөө яг шалтгаан тодорхой одоо даралт ихсээ те жишээ нь одоо жоохон нойр муутай хонох ч юм уу эсвэл одоо амтан хүнтэй маргалдах ч юм уу тийм ээ. За ямар нэгэн зүйл сэтгэл санаа зовних ч юм уу эсвэл ажлын хит их ачаалттай байгаа үед бол шинж тэмдгээрээ бас даралт ихсэж болох нь шүү дээ. Тэгэхээр ер нь бол даралт ихсэлт гэсэн оншийг бол яг нарийн мэрэгжлийн эмчтэр за тодорхой шинжилгээнүүдийг хийлгэж тэрний үндсэн дээр л одоо яг цусны даралт ихсэх өвчин надад байна гэдгийг л тодорхойлох ёстой л доо. Мэдээж яах юм те. За тэгэхээр монголчуудын дунд одоо цусны даралт ихсэх өвчин хэр их одоо түгээмэл байна. Ер нь дэлхийн дахинд хэр байдаг юм болоо. Миний бодлоор Монголд л түгээмэл байдаг. Тэгээ дэлхийн дахинд ер нь хэр байдаг бол? Ер нь бол яг сүүлийн үед манайх нөгөө одоо нөгөө хөдөлгөөний хомсдол тийм ээ буруу хооллолт хөдөлгөөний хомсдол зэргээс шалтгаалаад ер нь бол даралт ихсэлт Монголд их болсон. За 2005 оны халдвар тус өвчний эпидемиологийн судалгаагаар Монголд 4 хүн тутмын 1 нь одоо даралт ихсэх хандлагатай байна гэсэн судалгаа байдаг л та. Ерөнхийдөө бол бас Америкийн нэгдсэн улсад ч гэсэн одоо даралт ихсэлт бол өндөр л байдаг л та. Тэгэхээр за үзэгч холбогдож явах шиг байна. Байна уу? Байна уу? Сайн байна. Танд энэ үчи мэндийг хүргэе. За. Эмний талаар би ч надад 2003 оны хавар 2008 онд 2 удаагийн харуултаа өрөөсөндөө жаахан мэдээ муутай их мартамхай солгоодэр хөрч өвчин тархины артерийн судас 50% нарийсалтай баруун тархины. За тэгээд би энап ээчүүд Ямар юм гэсэн бэ? Энап. Энийг уухлаар одоо сүйдөөс 2 жил ирэх ханаалгаар болдгоо. Тэгээд та би одоо сүйдөөд одоо нэг арай харшил багтай байх нэг хүний хэлэхээр нь одоо нэг хориг нэг энаптэй хориг нэг юм уусан. Тэгээд бас нэг яг нэг юу хүчин солдод байгаа шиг сайн дарж ихгүй юм. Одоо энэ ямар юм уу дээр байна тэр. Би одоо баргийн юмд бас дарагдах байсан. Тэгээ бүр дийхэн байгаад эм авсаж уулзлаа тогтоол. Тэгвэл бусдаар л ингээд дээшээ ингээд арилаад өгдөг юус. Ийм болчиход байгаа юм. За баярлалаа. Холбогсонд баярлалаа. За тэгэхээр саяны өмнө маань болохоор одоо даралт ихсэлтийнхаа улмаас тий даралт ихсэлтийн хүндрэл буюу тархин цус харах эмгээр 2 удаа үзсэн байна шүү дээ. Тэгээд энэ хүн маань одоо энап гэдэг эмийг уудаг гэж байна. Тэгээ энап гэдэг эмийг уухаар одоо сүүлийн үед таниалгаад байна л гэсэн зөвөр хэлж байна л да. Тэгэхээр ерөнхийдөө бол манай энэ нэвтрүүлэг маань болохоор нөгөө эрүүл мэндийн боловсрол олгох нэвтрүүлэг тий тухайн хүнд бол яг эмийг бол одоо яг тийм юм сайн, ийм юм сайн гэж одоо хэлэхэд бол хэцүү л дээ. Тухайн өвчтнөө үзээд тийм ээ таны одоо цусны даралт сүүлийн үед хэр ихсэж байгаа юм байна те танд одоо халгаат хүчин зүйл юу байгаа юм байна. Тэрийг тухайн эмч одоо нарийн мэрэгжлийн эмч нар те зүрх судасны эмч юм уу мэдрэлийн эмч таны одоо үзчихээж тогтооно. Яг нь ерөнхийдөө бол энап гэдэг юм маань зүгээр одоо биднээсийн зүгээр одоо ажлын туршлага дээр үндэслээд бол энап гэдэг эмийг уухад ханиалгах зөөр их гардаг зарим хүнд бол зарим хүнд бол гардгүй. Тэгэхээр энэ хүнд бол би буцаад эргээд эмчтэй хандаад тухайн юугаа хэлээд тэгээд одоо эмээ солиорой тий эм бол манад одоо ер нь бол эм нэлээд тий их янз бүрийн одоо пермийн улс орны тий янз бүрийн эмнүүд орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ эмчтэйгээ зөвлөд эмээ солиноз гэхдээ бас яг одоо энэ хүн бол даралт ихсэх өвчин онцлогдсон тийм ээ даралт ихсэлтийн хүндрэл бас өгчөөсөн хүн байна шүү дээ. Тэгээд тэрхээр дан ганц даралтны эмээ уухаас гадна нөгөө хүн маань
амьдралын одоо зөв хэвнэл одоо байх ёстой тийм ээ. Одоо нөгөө хоол ундны зөв хэрэглээ. За дээрэс нь нөгөө арх тамхины хэрэглээ. За ахаад дээрэс нь нөгөө одоо гэр орныхон те одоо сэтгэл санаагийн зоохгүй те төгшөөхгүй стресст оруулахгүй байх гэдэг. Тэр нөгөө даралт ихсэлтэнд нөлөөлдөг хүчин зүйлүүдийг л багасгах ёстой байхгүй тий. За дээрэс нь бас даралт ихсэлт эмийг нөгөө дангаар ууж яснаас ахаад дээрэс нь нөгөө одоо жишээ нь энэ хүн маань бол одоо цус өвтгөрөлтөй байгаа шүү дээ. Ер нь бол нөгөө одоо тархины судасанд харуулт өгсөн байна гэх тэгэхээр тухайн нөгөө үндсэн суурь өвчний маань хүндрэл үүсээд тэгэхээр энэ хүнд маань нөгөө нарийн шинжилгээнүүд өгч жагаад даралт буруулах хэмтэйгээ хавсраад одоо цус шингэлэх юм дээрэс нь нөгөө бид байгаа баг нэгтралтай өөх нөхцөлийг бууруулах юмнуудыг давхар бас авдаг байхгүй. Тэгэхээр дан ганц даралтны эмээр бол одоо бас өрөөсгөлтөө ер нь бол тийм тухайн өвчнийхээ байдлаас л болж одоо тухайн эмч маань эмчилгээнийхээ тактикаа сонгоно шүү дээ. Тэгэхээр одоо даралт ихсэх хүндрэл гэж ярьлаа л да тий. Тэгэхээр яг энэ талаар асуумаар нь ямар хүндрэлүүд гардаг вэ? Тэгэхээр даралт ихсэлтээс шалтгаалаад даралт ихсэлтээс одоо шалтгаалаад хамгийн ихний хүндрэл нөгөө даралт ихсэлтийн одоо улмаас одоо тархин цус харгалтын урдл байдал буюу одоо эмнэлгийн хэллэгээр бол кризис, гипертонический кризис гэж байдаг. Тэгэхээр энэ бол нөгөө даралт ихсэлтийн ихсэлтээс үүсэх тархин цус харах эмгийн урдл байдал байхгүй. Тэгэхээр энэ байдал байж болно. Энэ маань өшөө цаашаа даамжраад тухайн үедээ эмчилгээ аваагүй те эмчилгээ бүрэн гүйцэтгэх хийгдээгүйс болоод энэ маань цаашаа одоо тархин цус харах эмгийг үүсэх. Тэгээ мөн зүрхний одоо булчинд цус харах эмгийг буюу одоо зүрхний шигдээс за зүрхний судасны нариуслуудыг үүсгдэг. Мөн олон жил одоо даралт ихсэлтэй яваад хахаар нөгөө эд эрхтэнд очих цусан хавж маань муудаад тэгэхээр даралт ихсэлтийн гаралтай одоо бөөрийн судас тэ бас нарийсах бөөрийн цусан хавж муудах гэдэг ингээд цаашгаа бол хүндрэл үйлдэ өшөө бас нүдний одоо тэ нүдний одоо торлогт өөрчлөлт өгөх тийм ээ. Иймэрхүү янз бүрийн юмуд хүндрэлүүд бол юм байна тийм. Тэгэхээр одоо харвалт гэд ярьдаг шүү дээ тий хүмүүс маань. Тэгэхээр харвалт янз бүр байдаг. Одоо бүтэн харвалт, тал харвалт гээл тий. Ерөнхийдөө ингээд тал харвахаар тал эрхтнүүд нь үйл ажиллагаа нь зогсчдөг. Одоо энэ талаар та ер нь яг үзэгчтэй тайлбарлаад өгөх. Яг одоо яг ерөнхийдөө зүгээр одоо нөгөө эрүүл мэндийн боловсрол олох талаар бол тал харвалт гэдэг ер нь харвалт гэдэг маань тархины одоо тархинд үүсэж байгаа одоо хэсэг нөгөө тархины одоо тэр цусан хавж дутагдсанаас үүсээд тухайн тархины одоо аль хэсэгт нь нөгөө цус харвалт тийм ээ цус харвалт юм уу эсвэл цусгүйдэл үүсэж байгаа байхгүй. Манайх одоо нөгөө геморрагический инсульт, ишемический инсульт гэж их ярьдаг л да. Монголчууд ер нь одоо их амд амжаад ярьдаг штэ тий. Тэгэхээр тэр харвалтуудын маань одоо юуж байгаа харуулт өгсөн газрын тий тухайн тархины одоо ямар үүргийг гүйцэтгэдэг газар нь тийм ээ харуулт өгсөн байна. Тухайн тархины одоо яг юу тархины одоо хэр хэмжээг хамарсан байна. Тэрнээсээ шалтгаалаад тал харуулт, бүтэн харуулт гэсэн ойлголт гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгээ ерөнхийдөө